Хүрээзэн мэдээлэл тэнцвэр. Гадаад бүсрэлд чиглэн баг чиглэлээр өмсөж, барь хэрэгсний бариад гадны мэдээллийн баруун номлолтын төлөвийн арга урьдчилан дөрний төлөвийн буюу 8-р зэвсэг. Одроод өдний хаан дэвсгэр бичсэнгээр энэгийн орноос тарниш даван боломж нагсааж төлөвийн хар зүүнийн дэнгэр дус аацэглийг бүрэг бэрэмлэн хот мандаж өгтөн багштын багт самыг санан дараад төгдийн бурхны шашны анхны самья хэдийг байгуулж бурхны шашныг дэлгэрүүлсэн дүүхтэй билээ. Харин хүрээ зам нь дамжин жагжилгаалсан шашны тэтгэгч сахиугч нарын цом болно. Originally, the ritual of the Tsam dance was introduced in Tibet during the spread of Nyingma tradition of Tibetan Buddhism, 8th century, and yogis wearing masks and garments of wrathful deities and holding the religious idols started performing this ritual. Since that, all the mental peace and harm. Tibet to spread the Dharma all the pumping spirits push and harmed by the heart. Set up the single relay without deep meditation, the eyes to after subduing all the pumping spirits and hounded, Buddha established a monastery which became an enormous contribution to this Buddhism in Tibet. Монголын хүрээсээ багтсан дөрөвдүгээр бол Жавсан намын базгаар 1811 оны Тамир хоног гарсан гэдэг. Тамир цаашид хүрээний хамнам хүрээний агаарсан гайхалтай байсан. Ганцхан гэмтэн гарчин нэмээд самбонцын дагуу дэгэсэн байна. Сам араажгаа дөр амар хашуугийн нэр бодсон хоёроо ар шарын мөргөж зөвхөн олон нэрсэн гэж өөрөө аврал даатсан үүрэг байжээ. In the Buddhism, that project, followed by authorities and protectors, is characterized as the Buddha. First performance of the Buddhism staged in 1811 by the Buddhist outdoor project. Afterwards, it was performed every year. Later on, the Buddhism was staged according to the Shastra, Danshan Jangpa, authored by Hammamuman Yangusan of Jeju province until the communist purge in 1937. The Buddhism dance became one of the most sacred religious ceremonies, rituals attracting the largest number of people such as noblemen, incarnate lamas, novice monks, and lay devotees for the time being. Самын өдсөн өмнөний сүсгийг татаж нүгэлт нарыг зөвхөн шийдвэрлэн зөвшөөрсөн байлаа. Самын бурхны баг 5 ухааны нэг бүжиглэн ухаанд орсноо. Мөн нууц дарын очир төлөвний анхаарал авдаг болно. Америкийн дэлгэрэнгүй эргэндээ хураач хатуу үйлдээс хатуу үеийн самар дэм. Tsam would greatly inspire the devotion of those who had virtuous conducts and would scare the hearts of those who had unethical conducts. Generally, the Tsam refers to one of the 5 minor knowledge of Buddhism, choreography. Also, it is practice of the highest yoga tantra belonging to the 4th of the transmutative modes of action, pacification, enrichment, control, and distraction. Энэ самчид Ямандаг бурхны ашиг чойцлын даван сойролыг хүртсэн Ямандаг бурхны нэм бүтэлийн үйлсэндээс таачд байна.
Тэд 3 хоногийн жахар замын хурлын хурааг дотоод замд гараад багштын баг хувьсэл өмсгөл гоцыг өмсөн барьц гэрслийн барьж багштын дүр байдалд ороод самнын хараасаар гадаад барцад дотгор болох хар зүгийн тусдалдгийн хорлол сэтгэл шулмын гайсаар аюул хөнөө барчсаадын хүчээр даран сөнөөдөг үлдэн номготгон эхэндэн оруулдаг болно. Мөн дотоод үйлдвэр эдийн өвчин зовлон муу сэтгэлийг нясаанасын таван ар зэргийг амьдруулдаг юм. Түүгээр хөл урам цам цамхыг үүдсэн загварваас зургийн зовлонгоос түргэн гэлдэг хойдын дүрэл муу заяанд үл дөрөв нэрвангийн амрахны хотыг олох хэн аяас хөрөмсөөх тэргүүдэн сагнашгүй тохиолдолтой. Prior to the performance of the town, the monks received the Yamantaka initiation and dungeon Trojan empowerment and continued to do its retreating. After attending a 3-day Jagat Tam, the monks performed the Ila Tam. So they performed the Tam representing wrathful deities and protectors in order to destroy and control all kinds of harms of lost spirits and harm doers. It is believed that by attending this specific performance, one is inspired to remove his or her 5 mental afflictions such as attachment, anger and ignorance, pride and jealousy. Moreover, according to the religious perspective, there are boundless benefits like not falling into the suffering of the intermediate state, not taking a rebirth in any of the 3 lower realms, but accumulating the cause of enlightenment if one attends it with great devotion. Самны хүлэгний дэрний шашин дэлгэрсэн төвд Монгол, Бутан, Баалбал, Ладаад, Бурят, Тува, Өвөр Монгол зэрэг улс оронд хэд дэлгэрсэн байдаг. Монголын мөргөд ламнарын хүрээ самыг өөрийн өвөрмөс онцлог бүхэн нэгэн төрлийн сам болсон хөгжүүлсэн. Монголын хүрээ сам нь хамгийн дэлгэрэнгүй баг өмсгөл чимэг зүйл барьц хэрэгсэн зэргийн уур хийсийн уран нарын оюутан сайн зан үе дотоод агуулгын хувьд гүнзгий дүр байдлын хүнсгэл бөгөөд сүрлийн хүчирхэг бөгөөд төгс чанарыг илэрхийлж чадсан байдаг. The Tam spread in the following countries where Mahayana tradition was upheld: Tibet, Mongolia, Bhutan, Nepal, the Himalayan regions, Buryat, Tuva, Kalmyk, and Inner Mongolia. Mongolian Buddhist scholars developed in Ikure Tam specifically, which obtained its unique character different from other countries. The Ikure Tam is the most comprehensive, and its masks and garments, decoration and idols were magnificent masterpieces of art. Each and every decoration represents a profound meaning. Хүрээсэнд Монгол төмнийг даам болгоод хүчтэй нэгэн очирван бурхны дүр уруу хошин нэмээд цагаан өмнөд дүрээс гадна дөрвөн ойлын нэгэн хангах гахаа нохой хөхөөгөн нарын дүр гардаг болчихлоо. Замын өмсөлн магаас гадна хэлбэр хөргөн хоролцсон хамсуулаад замын дээр бадан ойдоо цэжиж дагштын хүргэн дөрвөнтэй хормог Америкийн дүр урдын дүртэй бүс өрөөжин нэмээд ясан ирхэн зүйл чимэг зэрэгс үлдэнэ. Замын баг нь хүний толгоноос 2 дахин том бөгөөд замчны нүд багийн амны чамчаа харьцаа та гадаг харж байгаа таатга багийн голчтон цаасан шомлын аргаар хөнгөн бөгөөд уран гоёмсөлтэй. The uniqueness of the Ikure Tam is the presence of Vajrapani, the embodiment of the power of all the Buddhas and Bodhisattvas, which is also believed to be a special protector for Mongolia. White old man and 4 springs of the 4 mountains, Garuda, Pig, Dog, Black Old Man. The Tam dresses are specially designated with the white triangle sleeves. The upper dresses are sewn with lotus images, and the lower dresses are sewn with images of a wrathful deity head. And the belts have images of peaceful deities. Also, the dresses are ornamented with bone decorations. The Tam mask is as twice as a human head,
and the performers see through their mouth while wearing. For the thumb, light and paper-made masks are used. Самын цогнохтой гарын болон хөлний биеийн олон янзын хөдөлгөөнийг үйлдэнэ. Энэ нь дотоод сэтгэлийн бяцлалын илэрлийн зэрэгцээ хордон найсан аз итгэрийг догшдын хөдөлгөөнөөр даран сэнэж байгаа утга агуулгатай. Замын үеийн үед лям дэвдэг жахаар сор залах сэлтийн нууц төрний хатуу зан үйл мөн үйлдэгдэг. Самын бүжгийг ширүүн дарилэг сул зөөлний үүднээс баатар ирийн бүжиг баатар эмийн бүжиг хилэн бүжиг хилэн дэмийн бүжиг Америкийн бүжиг дотоод бүжиг нууцын бүжиг тэр ялах чанарын бүжиг хилэгнэн иргшээ хийгээд хилэгнэн энийхийн бүжиг хилэгнээ машид хилэнхийн бүжиг хэмээн дотор нь олон ангилдаг. Various motions of the hands, legs, and body are performed at the time. They all are representations of the evil in meditation, and as well as of conquering harmdoers, enemies, and evil. During this time, destructive rituals such as destroying linga and conducting javas and so are performed. The time has performances of the dance of heroes, the dance of warriors, the dance of brothel runs, the dance of pacification, the inner dance, the secret dance, the dance of emptiness, the dance of wrathful control, the dance of wrathful laughter, and the most wrathful dance. They all are performed on 2 rhythms, fast and slow. Инфурацияны Монголын баргын шашны амнын дэвшилтэн Мэлбэсийн юрий ясаа өчн өдөргөл ясаа сэргээ гаргасан юм а. Инфурацияны самын сэргээгээр тосгийн ахмад хоорог авсан. Ингээ дамжин инфурацияны цавлышгүй гаяа сэтгэлийг зүүсэн ашиглан өгдөг. Үүнээс хойш өнөөдрийн хүртэл олон удаа гарч байгаа. Urьdчилан Monastery, the center of Mongolian Buddhists, revived the Tamil in 1999. According to the authenticity and priceless contributions were made by senior lamas of the monastery, Venerable E. Danzu and Venerable S. Sireter. Without their tremendous efforts, it would not be performed even today. It is now the second performance of the Ikurotam after 1990.
Орон Сэндэн аймгийн дүр самбал эдгээр уртын намайг ажиж үзээ. Өөрөөсөө тарныг уушаа хамгийн боловч байна. Ачирван бурхан багшийн үед боцодын нураар амтны тусыг өтөөжсэн мөгөөд мөн нуус төрний хамгийн дээд ясны бурхан ажээ. Ачирван Монгол орны даасан бурхан төдийг үе Чингис хаан эгээд түүнийг залгамжлах хаадыг Ачирван бурханы хөлгаан гэж үздэг жасвэ. Бурхан багшийн нирван дэрийг үзүүлсний дараа жил нь их хөлгний саваамгийн номыг Ачирван, Мансир Майдр, Самандаудра, Одсон дэрэг боцодонор эмгтэн ураасан гэдэг. Эдгээрийн дундаас Ачирван нууц төрний ясны аймаг соёо хураасан болно. Хожим энэтхэг оронд их хөлгний шашин дахин дийлгэхэд жүд амжилгын буцаан өгөн сойрсон гэдэг. 10 хангал буюу 10 дагштын дундаас Ачирван хүчлэлээр хамгийн өчрөг нэгэн биеийн өнгөн хар хөх нэгэн нэгөр 2 мотортой ба 5 хар буюу шөнөд уур мохог омог атаа үлдээдүүдийн гүчил билэгдэн 5 өсөрд очрыг дараа мотороор амдаас Тэнгэрийн 8 аймгийн хоцроод дараа зогоо билэгдэж өөр мотороор зүрхний тушаа замын загсан амаа ангаа хэлгэнсэн дөрвөн шөмсөн аймгийн номготож дөрвөн дагаан саяг зүрүүлсэн одоо ирээдүйн өнгөрсөн 3 сарын амтны мөрдийг үргэж бодгооч 3 хор буюу мохог шөнөд уурыг шатаан үлдэж 3 мм-ээр ширтэн ялаас 3 сансрын орны хэмжээний урахын жилсэн олон шаруулсаа ядаж зөөлөн болсон шалмас махсыг сүрдэн ажгаар биеийн доод хэсэг барын арсан гармчийн дүүсэн зөөр үлмийг хомбайд баруун үлмөгийн жисэн түүгээр дайсан дотрын дарсан орчингийн ясван совдгийн гадаг ширгэн атаахын бинээс маш их халуун гадаг бадран дотросон байлаа түүний төрн наваас бадраны хомбайд болоо Vajrapani and Senden generate the pride of deities and chant their heart mantras. They come in front of the Tamariya and perform it. Vajrapani helps sentient beings in the form of Bodhisattva during the time of Buddha Shakyamuni. He is the Idam of the highest Yoga Tantra. It is said that Vajrapani is the protector of Mongolia. Also, Genghis Khan and his successors are regarded as the incarnations of Vajrapani after the Mahaparinibbana of Buddha Shakyamuni. Vajrapani, Manjushri, Maitreya, Samantbhadra, Mahakasyapa edit the Mahayana teaching delivered by Buddha Shakyamuni. Amongst them, Vajrapani collected the sacred tantric teachings. It is cited that he gave all the transmissions from Mahayana tradition, especially Vajrayana tradition. Amongst the 10 Brahmal deities, Vajrapani is the superior to others due to his power. He has a blue body, 1 face, 2 arms. He holds a 5-petaled Vajra, which symbolizes the 5 forces to destroy the 5 mental poisons, such as attachment, anger, ignorance, pride, and jealousy, while holding the left hand near the heart with an angry gesture, which is symbol of controlling the 8 provinces of the heaven. His 4 fans dispel the 4 provinces of evils. His angry looking staring eyes see all the sentient beings of the past, present, and future, and burn the 3 afflicted emotions such as the attachment, anger, and ignorance. He has standing yellow hair, which is symbol of controlling the 3 universes, and wears a tiger skin on his lower body in order to scare devils. He has his left leg folded and the right leg stretched, which stepped on the enemies. His body produces enormous fire, which is to dry up the ocean of suffering. The following is his mantra, Om Vajrapani Om Ke. Хэдэн чамсрамын зардаг нөхдийн бүрэн дэвжээлийн дүр самаас өөрсдийн амаг байдгийг үүслээд дөөдөө төрхрөх сүнөө 3 дөрнийг уушаад хамгийн гартгны үүдэн дээр самнаад дайсан дэвтрийг хийгээд дараагийн саныг байна. The rules of the 8 wrathful dances holding weapons. This is a ritual dance performed in honor of the great wrathful deity Jamsran. It symbolizes the wrathful ritual manifesting the fierce presence of summon, subdue, and destroy negative forces.
Upon reciting 3 specific mantras, they emerge at the gate of the Mandala Palace, performing a wrathful dance to dispel and liberate obstructive forces, after which the main dance of the principal deity follows. Шамсрын боёо багшин улаан загварсны төр замын улаан загварсны амог байдын жилчээд ургын ертөнцийг сүрээрэн дарагч янз төрхөөр өөрийн дарны уушаад самын ордны үүдэн залраа санна ертөнцийн орныг садгалуулсан жишрүүдээр байгуулын сүр хүчийг үзүүлнэ. Энэ мэд самын олон хөдөлгөөний үзүүлэн байсан зэрэг хүчит ордон хөнөөлтөн нарыг эзэн сонирно. Багшин улаан загварс шамсрын сугаавадын орны залрагч аюулын хойсон бөгөөд тэрээр маш их багшин хатуу хөнөөс ертөнцийн дөнгөж явсанаа хойсон бүхний шашны загварс олж төсвөө тасны хөнөө хамгийн дагшуу хатуу үйлдвэрлэдэг болсон. Янзрын найгуулчид багшин улаан загварс гэмээр нэрийдэж хатуу үйлийг даатгадаг боломжтой. Шамсрын багшингийн өвн гадмын дулаан нүүдлэн мөрнөөс нь гад бодрон дөрүүлсэн нэгний гур 2 метртай баруун метртай хортон дасны амийн дасны жилийг огторгон зүгдэлсэн 100 метртай хортон дасны зүрхөө ном сумыг барьсан хэдэн дамаа ангасан 4 хугацаа ялцаалсан хэдэн хойлорсон 3 мм их хөргөлмийн байдлаар бие хураасан төмсгөөд хууснаас нь хайлмал урсаж халууч бодрсон хөлний үсэн дээш болсон миний шар үснээс нь аюулын хаан таснаас буусан хүний 5 хатмаага үсээ шимсэн эдэн дискоо хоёг улаан хий торгон голцыг өмсөн улаан яманы арсыг ардаа хөдөрсөн хөлдөө угалцтай улаан отулмсан баадрын дүрээтэн давар баадрын дүрэлсэн улаан галын дунд залран оршноо. Жамсрын болоос ягчсан нөгөө дундаас хамгийн багшин ягчсан нь эдийн хөлөөрөө газар дэдгээд өргөж уурдан дэл хөвөд аюулын хаан залхан захиж хормон дэр болдог. Жамсрын замбуудын баруун хойцгийн маруусаа хэмээх орон залрадаг. тэрээр яманд ердийн намын хаан дамжин жийгэн зарбий хөдөлж шива мөн янсан ядан бурхны зарлагч гэдэг. Generates the pride of the deity and chants its mantra. Then he performs its sum at the gate of the area. He shows his power shaking the universe. His moves refer to destroying enemies, evils, and powerful harm doers completely. Jamsrin is the wrathful form of Buddha Amitabha residing in Shukabati. Even though
is a very fierce and harmful god. He claims to be a Buddhist deity, to do the hardest deeds and to distract the most powerful enemies. Mongolians call Jamsrin Ulansakus or Red Protector, and request him to pacify or accomplish the hardest tasks. His body is red like a flaming fire, and he has one face, 3 fire-blazing eyes, and 2 arms. He holds a sword in his right hand while holding an enemy's heart, a bow and arrow. He has his mouth fiercely open and shows 4 fangs. His tongue whirls. He behaves as being fiercely angry. There is copper flaming and melting out of his elbow and beard. His hair stands up. He decorates his hair with 5 scrolls. He wears copper armors and red dresses. He wears a red goat skin on his back. Also, he wears boots. What he resides in is a tremendous fire. Jamsrin is the most wrathful yakshas amongst other yakshas. When he takes a heavy step out of anger, it causes an earthquake, and when he's angry, it causes thunderbolts and rains in hailstones. Jamsrin resides in the land called Maruza, which is in the northern direction of Sambudvipa. He is called as the messenger of Yamantaka and Damjin Choijal. Also, he is said to be the messenger of Damdin Yansan. Хэрэгжүүлж лайхан сарда нарын дүрсэн мөн хэлэн дулаан сахус Жамсрын 2 үйлч ба тэд өөрсдийн амаг байдал шилжээд тарныг өшин гарч ирээд хүч хатуу сүр жавхлангийн байдалтай самнаад хэлэн дулаан сахус Жамсрын хүлээн саатнаа. The dance of the wisdom deities Lama and Lycan Strong Dog. This dance represents 2 fierce female attendants of the wrathful deity Jamsra. Manifesting in a wrathful form and reciting powerful mantras, they appear with overwhelming force, exhibiting a fierce and terrifying display. In this stage, they receive the wrathful red protector Jamsra.
Машид гадны үйлийг хамгаалж бүтээгч харсан нөхөднүүдийн зүрхийг онцлох хүчил цаглаан мөндрийг болгон үйлдээд хэрцгий дайсныг боцсож тандмурын муу жавсрын мөлийн дашин улаан загварны дүр зам улаан загварны омогоодын шилжээд гурван ертөнцийг сүрээд арагш янз төрхөөр өөрийн дэрнийг уушаад замын гартгын үүдэн задан замнаа эртний орны солонгоолын жижиглэгэнд аюулцууд сүргүчийг үзүүлнэ. Энэ мэд самын олон хөдөлгөөнийг үзүүлэн наасан зэтгэр хүчит хортон гөнөөлтөн нарыг эзэлсэн зөнөө. Дашин улаан загварс шамсрын сугаавадын орноос олж аюулын хувилсан дүр болоо. I pay homage to you, who accomplishes destructive deeds swiftly, and trembles the hearts of evildoers. The one destroys the brutal enemies completely by creating powerful thunderbolts and hailstones. Jamsrin generates the pride of the deity and chants its mantra. Then he performs its thumb at the gate of the area. He shows his power, shaking the universe. He moves refer to destroying enemies, evils, and powerful harm-doers completely. Jamsrin is the wrathful form of Buddha Amitabha residing in Shukavati. Ямсрынгийн лагшингийн үг нь гал байтуулаа нүд болон мөрнөөс нь гал одрын төрүүлсэн нэгний гур 2 мотортой баруун мотортой хортон дасны амийг даслах жилдийг огторгойн зүг далайсан зүүн мотортой хортон дасны зүрх ба нүм сумыг барьсан бэлэн дамаа хангасан дөрвөн хорт соёогоор зайлгсан бэлэн хуйларсан 3 мм их хоор хөдөлгөөний лайтаар бие хураасан хөмсөг болон хууснаас нь дэсэн айлмал барьж гаалж бадрасан тэрүүний үсэн дээш болсон ийм шаруултаас нь аяны цагтаан даснаас болсон хүний давуу гахмаагаар үсэжсэн бидэн дисго хоёр улаан фильтрээр зэглэмсэн Тааманаас ятаг өтрсөн хөдөлгөөн ухамсар дангот нэмсэн баатрын дүр байдлаар бадрын дүрсэн улаан галын дунд ярьшгаа жамсан болоос явчс нөгөөдийн болоос хамгийн лагшин явчсан дээ бэлэн төлөөрэ газар дэвтгээд өргөж өөрийн дэвсрүүд аюулын тааныг хөрмөндөр болоод жамсан замбуутрын баруун хойцыг марузоо амиг харин залардаг тэрээр яман өрөлдөг ном амбин жижиг зарчим хүлээж ба янсын явдлын цаанаар Jamsrin's body is red like a flaming fire, and he has one face, 3 fire-blazing eyes, and 2 arms. He holds a sword swinging in his right hand while holding an enemy's heart, a bow and arrow. He has his mouth fiercely open and shows 4 fangs. His tongue whirls. He behaves as being fiercely angry. There's a copper flaming and melting out of his elbow and beard. His hair stands up. He decorates his hair with 5 skulls. He wears copper armors and red dresses. He wears a red goat skin on his back. Also he wears boots. What he resides in is a tremendous fire. Jamsrin is the most wrathful yakshas amongst all the yakshas. When he takes a heavy step out of anger, it causes an earthquake, and when he is angry, it causes thunderbolts and rains and hailstones. Jamsrin resides in the land called Maruza, which is in the northern direction of Zambudvipa. He is called as the messenger of Yamantaka and Danjin Chojo. Also he is said to be the messenger of Dandan Yasang.
Гомдлон ноёрын дүр самууд өөрсдөө намайг ажиглаж харьяа шат замын гар тэнэвэрээр санана. Энэ нь хартан муудааны өдрөө зурхаа эзэлсэн дарж шашин арины сахин хамгаалалт.
байгууламжийн the pride of deities and chant their heart mantras. They start dancing in front of the area. Their performance shows that they are destroying harm doers completely and protecting the religion and sentient base. Балдан бандаас өнжлөн бурхны дагшинээр тэрээр сайн галын мянган бурхны шашин бүрийг хамгаалах талбартай монголчууд балдан замыг жилийн дуршин үйл явдлыг дадаг гал зэтгэрийн зайдуудыг хэмээн үзэж цагаан сарын шинэнийг нь балдан бурханд өргөл дахид өргөлөг өгчээ. Мөн балдан бурхны цагаан сарын шинэнийг нь айлгуул алдардаг гэж үздэг. Балдан замын нэг цагт ягчилсан ба хожим бурхны шашин дараа сахиусууж олон байдлын төсвийг мэдээж байгаа юм аа. Балдан замыг 10 дугаар газрын боцтой гэж үздэг. Тэрээр галзуусан мөрөсөнд шархалцсан дуусан ба нэгэн нэгүр загтгаанаас гэсэн 3 улаан дугуй мэдмэд амаа хангааж хурц дөрвөн соёог ангаргаж түүндээ хүний хүнсэж ихтэй гарган хэлсэн байдлаар байдаг. Арабынгийн үсэндээ сагсан болсон бөгөөд хавн говь цагаан хавхногоор чимсэн бөгөөд баруун чихэндээ арслан зүүн чихэндээ могоо зүүсэн Хоёр мотрын баруун чиртөлөөр шашин басны зүг далайсан зүүнд тусгай галбыг зөвхөн дэшавар хар бараа өнгийн лагшин биен атүрч машины уурлан идсэн байдлаар оршно. Хар галзын дэс нэг жирийн ажлын хэрэг уулгааны хөлтэй хийн зүгээртэй дөрвөн ноцын 3 ялсан гэдгээр илүү өгөө. Тэр 3 өрдмөг очиж шар галзын дэс балдан бурхны хаавар тасна шин зүг хүрдэг ажээ. Балдан бүхий лидерсэн найсны тэтгэрийг үлдвэршөө. Тэрээр аимшиг эмгэн бүртэй ба үүгээр хүмүүстэнтийг айлган сүрдүүлдэг. Балдан үлмийг андсан 3 ярсан дарилан өдөж хон инээдээр инээ хүмүүрөө бодлогддог. Энэний хатуулаар найсны шин зураг өнөө энд гарч байгаа шашны дайсан гэдэг одоо сэтгэлний суулгын дайсан гэж ойлгож байна. Балдан бурхны шашны сүмхэг хам хаврыг өдрөш үсгэр 3 удаа эргэн хамгаалж урдын дангаргаа мэдүүлдэг. Palguni is a rock performer, Saraswati. She has taken oath to protect every Buddhist religion of the fortunate union of the Buddhas. Mongolians worship Palguni Lama as the deity who protects everything for the entire year. That is why we make specific offerings to her on the very first day of the new year. Also, it's believed that Palguni Lama visits every family on this special day. Originally, she was a yakshas,
But later on she was converted into Buddhism and benefiting all the sentient basic. She is said to be a bodhisattva of the 10th ground. Padma rides a yellow mule, has one face, 3 lightning red eyes, and her mouth is open and she has 4 fans. There is a human corpse in it. Padma has a scary and trembling voice. Her hair stands up and her head is decorated with 5 skulls. On her right ear, a lion was hanged up, and on her left ear, a snake was hanged up. She has 2 arms. In her right hand, she holds a vajra berry, while holding a skull cup with the blood on her left hand near her heart. Her body has a dark color and her appearance is very wrathful. She dwells in the fire. Her mule is exceptional with its seedy legs and has 2 wings and it is very fast. There are called the 3 qualifications of the mule of Padma. With this exceptional mule, she reaches wherever she wants to go immediately. All her icons are for destroying enemies. Her wrathful appearance scares all the harm doers. When she takes a heavy step, the 3 universes tremble, and when she laughs, hung hung, the Mount Meru shakes. It is to emphasize that all the enemies, harm doers and devils, only refer to mental afflictions or mental poisons. Padma protects monasteries and monks due to the oath by visiting them 3 times a day and another 3 times at night.
махал хэмээн нэрлэдэг. Махалын санскрит үгээр орчуул бол их хар гэсэн үг аж. Махал бүрэн болоос өнрийн нэгүсийн сан жараасыг бүрхний хувьсан догшин дүр юм. Махал 10 дугаар гаруй бацгаа. Төрөлхтний тийш номын нэгүсний байдлаар антны өсөг өгдөг гэдэг. Ариавал жараасыг бүрхэн антны өсөг өгдөг. Антны нас багын воин дараа хортон дайсан үлдэмж байсан хатуу хэлбэрээр хөвдөн бас гайсан дотор шин зурх сүнэг чадад махал сахиус болж махал замбын зүүн урдцгийн зэрүүн цэцэрлэг хэмээх газар залардаг. Эртнээс хашаа ясныхан гомдгүүрийг армаа гарчдын ясныхан бэрнийг махалыг шарын шашны ясныхан 6 метрт махалыг өөрсдийн ясны гол сахиус болгон шүтэн ирсэн байна. Иймээс хонжоо хаандаас аваад Монголын өвгийн хаадаг махалын шүтэн зэрэгцээ ардаас нь махалын шүтэн тухай зориг болгож байна. Махалын лагшингийн өнгөлөөс хөх бараан хорон мэдлэн авдрыг хаалт гэсэн өвгөний ус дэш гоосч үсийн хөх могоор занцсан. Аван гахнаагаар дөрмөнөө чимсэн. Улаамааг шилэнгийн нэрэн догсон. Хангилсан бодоо хонхнуудыг лагшин бийгээ хийсэн. Арын байтгаас хармагжиж түүний ногоон хин хадгаар бүссэн. Арнөрөн зааны маягийн өсөг өдрөн нэмэрсэн. Үсин дээр нар ургуулсан. Зүүн өдлөгийн гадаг чийсэн. Баруун үлнийг дотош нэгсэн. Баруун гөрөн өтөртөн ясванасны дайсан өвгөөр нотч бүхэр донгороо. Байгууламжийн иргэний хураан дуудаж авал домор. Өөрийн зүрхэнд тасралгүй 21 доо цогмоо додгон зүүн гөрөн өтөртөө орон ертөнцийг иргэний хураан орон үзүүрч чад. Хангарын дөрөсний хүлийг цадам. Гайсан зэтгүүрийн цус тавл зэрийг тус бүр барьсан байдлаар өргөцсөн голын дөм залрна. Махбат нь 10 ангилын дундаас хамгийн олон нөхөдтэй юм. Үүний нөхөд нь 70 гол байдаг гэж. Mongolians call Gombo by the name Mahakala. Mahakala is a Sanskrit word literally meaning great black. Mahakala is the incarnation of Aryapala Janrasik, the most compassionate one. He dwells at the 10th ground of Bodhisattvas and resides in the form of deity for protecting Mahayana tradition. It is his way of benefiting numerous sentient beings. When Aryapala Janrasik wished to benefit all the sentient beings, there were many inauspicious signs such as the insufficient lifespan, the shortage of virtue, and the presence of numerous enemies. Hence he arose in this wrathful form of Mahakala, who can immediately destroy all these inauspiciousnesses. He resides in the cool garden in the southeast of East Sambudvipa. Sakyapas worship Gombo, worship Bennett Mahakala, and Gelugpas worship the six-armed Mahakala as the protector of the religious respectively. Therefore, all the kings from Kublai Khan to later kings of Mongolia worship Mahakala. Even though these kings carried out the same decrees to all the people to worship Mahakala. He has a dark blue body, 3 eyes, and tied up his hair by a blue snake. He decorated his head with 5 stones and put a red snake over his neck, and he hangs bells around his body. Also he used a tiger's fresh skin as his lower dress and put on a green hadak on it as a belt. Moreover, he wore an elephant's fresh skin on his back and harbors the sun on his navel. When his left leg stretched out, his right leg is folded. In his right hand, he holds a curved chopper knife, a school drum, a school mala with 21 birds by which he constantly chants his heart mantra while holding his spear, rope, and school cup filled with enemies' blood in the left hand. Mahakala resides in the flaming fire. Having 75 assistants, Mahakala is said to have the largest number of assistants amongst other Raffle deities.
аюулын агараас үлдээдэг аюул хамгаалсан сэргийлэх хэдэн лагшин аимшиг дайсан зүйлийг даран зохиож агуй автолтанд мөргөн суулгамуу Өөрсдийн төрөлөө зохиолч гомбохныг монголчууд махтал хэмээн нэрлэдэг. Махтал санскрит үгөөд орчуулсан хар гэсэн үг гэж. Махтал бурхнаас эмрийн үйлсийн сан жанраас бурхны хувьсан дагшин дөрвөлөө. Махтал 10 дугаар зэрэг бацдаа. Төрөлхтний нийтс номын загварсны байдлаар амтны өсөн үтээдэг үлээ. Ариавал жанраас бурхны амтны өсөн үтээд амтны насвагийн воендор ордон байсан үлэмж байсан хадуу үлэмжээр хойлон бас айсан дотор ашиндөр хөнөөр чатав махтал сахуулж махтал садын зөвөр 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 зүтгэдэг хөнөөр чатав садаа. Эрдэлийг сайжсны хон гомгөрөг аргагаар зүтгэдэг хөнөөр махтал шарын шашны хон 6 метр махтал өөрсдийн шашны голсоо хүс болгон шүтэж ирсэн мэлээ. Нэмээс ховлын ханаас аваад Монголын үеийн хаадууд махлын шүтгэн зэрэгсээ ард олон махлын шүтэг тухай зорилго болгож байжээ. Махлын лагшингийн Монголоос хөх бараан 3 мм хувийн цагт хамид галалсан тэргүүний үстэй шуусгаж үсээ хөхмөгөөр зангидсан 5 хөхмөгөөр тэргүүнээ чимсэн улаамгыг шилэндэгээрээ дагсан хангилсан дуудаа хохнуудыг лагшин мэдээлсэн марын нойтон арсаар хормогж ич түүнийг ногоон хэвэдгээр өсөлсөн нарны орондоо зайны нойтон арсыг өдрөн мөрсөн үсээ наран дээрээ өргөсөн Būsim dere nara urgusun, yungurluğun kadışıysın, barın yungurluğun atışlıgısın, barın kilometrden daslasın, dasın, onu sarın ortaya bakır doğru, dasını girginde kuran dödüşü kavuzlamına, orin kutullarını tasırıp göğüşü, arın yungurluğun hakına da koyur, soğun kilometrede, orun yurtunca girginde kuran, orun soğuk çalı, Tanrı'da orasını kudurtsadım, dasın bitiriyorum, sağlık birliğinin dasvur versin neler, kudurtsun kadınından kalırına, maksadın arın ağırlığında samıyım efendim, I pay homage to the great Mahakala, who doesn't move at the center of the Dharma and all who has ruffled bodies carrying all the harmful days, and you completely tremble and destroy the scariest enemies. Garuda
Barilga. Garuda, pig, dog, and blue old man. They come in front of the area and perform their task. These four characteristics are regarded as the lord of the four mountains: Garuda for mountain Bauruch, pig for mountain Chengevete, dog for mountain Bainzu, and blue old man for mountain Sangun Herha. It is said that therefore long they were subdued by a Dharma protector and sent into four directions as his envoys. The Holy See, it is a great fortune to get born and perish among these four sacred mountains. Therefore, we should know we have to venerate these four sacred mountains from generation to generation. Арстын хараатын өмдөөнд саний көчөтөд төгс сүрдүгүрүгө өрүнгүн өрүнгүнүгө Бурхны шашинд арстангаар зөвсөлгөө хийгээд Бурхны итлүүдийг зүүрэлсэн байдаг. Арстын гөрөөс тэргэтэн босод амжилтын сүрээр гардын айдаг төсөл мөрийн үзүүлэлтээр гарган нөлөөлж байгаа. Затрын хамлан аваа хайдаг арстангууд өвөлжирийн наадам тавланын дэдээс манай загасмаар гаргаж отрод басмын айлсан байдаг. Lion, it is the most powerful and royal animal amongst all others. In Buddhism, it is the symbol of the qualifications of the bodhisattvas and Buddhas. As he overpowers all the animals, the qualifications of bodhisattvas and Buddhas will eradicate the root of ignorance. Jedo Kambalama Agwan Khaidu said, one should see this sunlight not only as form of an animal, but the real Dharma protector. Then it will be a blessing.
Газрын замын гартны үүдээр бадгар эргүүлээс хэмнэлт хөдөлгөөн замын хамгийн төвшөлтөнд гинэ. Газар гэдэг нь мэрэгэн баг шиг гэсэн утгатай үг аж гоо. Энэ нь замын зануудыг анхааран авч байгаа бүтээж өвүүлсэн нарын бие махбодын байдлыг засан дүүждэг хордлыг зайлуулах зам болно. Мөн автуар бол үлдгээгэнтэй энэтхийн орноос их баг газар нар морилон ирж уулзаж байсан. Өндрөгийн эдгээр газар нартай ардын гэлээр байсан түүхэн үйл явдлыг энд мэдэгдэн болон оруулсан юм эдгээ. Acharyas, they performed the psalm according to the rhythm of the religious musical instruments. Acharya means wise teacher. It is a Sanskrit word. It is said that the psalm gives the spiritual and physical balances to the psalm dances and their 5 elements. It is cited in some sources that some acharyas came from India and met Undurigan Zambadar, and he communicated with them in their language. Therefore, they became symbolic roles in the psalm of Ikhure. Монголын хүрээ самыг анх 4-р баг Жавсандын хотын болгоолтоор 1811 оны төмөр хонын жилд гаргасан гэдэг. Тус самыг цааш дөрвийн хүрээний хам ном хаан Жидрэн аймгийн Авгаал усан хайдын дагаас тансрын жамсан гарчин эмээх ном өвцөн дагуу дэглэсэн байна. Сам гараж байгаа өдөр аймын хошуудын голын туулгаад хар шар мөргөлчин сүсгдэн олон ихээр сүглэж өөрсдийн аврал боотголон үйлддэг байжээ. Самын үдсэн хүмүүний сүсгээд одож нэгвэл нарыг төршүүлэн сүрдүүлдэг байжээ. Самын бурхны шашны баг 5 ухааны нэг бүжиглэлийн ухаанд багтана. Мөн нууц сарн уу очир төлөвний анхааран авлага болдог. Амирлангуй дэлгэрэнгүй эрхэндээ хураач хатуу үйлдэлээс хатуу үйлдэлээ хамаардаг юм. Induri Huretam, Damjin Chojul, followed by all of the deities and protectors, is characterized as the main Yidam. First performance of the Ikhuretam was staged in 1811 by the decree of His Holiness 4th Pope Jetson Tamba. Afterwards, it was performed every year. Later on, the Huretam was staged according to the Shastra Dansrung Jamtsoi Garcham, authored by Hamnamukhan Agwan Lusang Khaidub of Jedur province. Ikhure until the communist purge in 1937. The Ikhuretam dance became one of the most sacred religious ceremonies rituals, attracting the largest number of people such as noblemen, incarnate lamas, novice monks, and lay devotees for the time being.
газруудын замын гортны үйлдвэрээр бадгуур үйлсэлд хэмнэлгэлгэн замыг сангийн тагшилтанд дийнэ. Азар гэдэг нь мэрэгэн баг шигсэн утгатай үг аж гоо. Энэ нь замын зам үйлийн анхааран авч байгаа бүтээлч ертөнцийн нарын бие махбодын байдлыг засандаг шидэг хорлыг зайлуулах зам болно. Мөн анх дугаар бол өндөргөөгөнтэй энэтхэгийн орноос их баг азар нар морлон ирж уулзаж байсан. Өндөргөөгийн эдгээр азар нартай азрын хэлээр ярьж байсан гэх нь түүхэн үйл явдлыг энд бэлэгдэн оруулсан хэмээдэг. Acharyas, they performed some according to the rhythm of the religious musical instruments. Acharya means wise teacher. It is a Sanskrit word. It is said that the thumb gives the spiritual and physical balance to the thumb dances and their 5 elements. It is cited in some sources that some acharyas came from India and met Undurgi Genzanbazar, and he communicated with them in their language. Therefore, they became symbolic roles in the thumb of Ikhure. Самун бурхны шашны баг тавны ухааны нэг бүжиглийн ухаанд багтана. Мөн нууц тарин уяа очир төлөвний анхааран авалга боллоо. Амарлангуй дэлгэрэнгээр эхэндээ хурааш хатуу үйлүүдээс хатуу үйлдээ хамаарна. Тиймээс самтад ямандаг бурхны авшиг чойжлын наган сойрголыг үрцэ, ямандаг бурхны ям бүтээлийг үйлснээс хаачд байдаг. Тэд 3 хоногийн жахар замын хурлыг хураад дотоод замд гараад багштын баг өмсгөл хувцсыг өмсөн барьц хэрэгслийг барьж багштын дүр байдланд ороод самнан араасаар гадаад барцад дотгор болох хар зүгийн босовдгийн орлол. Тэтгэр шулмын газар аюул хөнөөд барчсаадыг хүчээр даран сөнөөдөг, үлдэн өөдөг, ном хотгон эрхэндээ оруулдаг болно. Мон дотоод түйтгэр элдийн өвчин зовлон муу сэтгэл ясоонысын даван хорыг амьрлуулдаг юм а. Түүгээр үл барам цамцамхыг үзэн залруулаас зургийн зовлонгоос өргөн гэтлэг хойдын дөрөл муу заяанд үл төрөг нэрвангийн бурхны үтий болохын аяас хөрөн суух тэргүүтэй цаглушгүй тус эрдэмтэй. The thumb would greatly inspire the devotion of those who had virtuous conducts and would scare the hearts of those who had unethical conducts. Generally, the thumb refers to one of the 5 minor knowledge of Buddhism, choreography. Also, it is a practice of the highest yoga tantra, belonging to the 4th of the transformative modes of action, pacification, enrichment, control, and destruction. Prior to the performance of the thumb, the monks received the Yamantaka initiation and Damjan Chojal empowerment and continue to do its retreat. After attending a 3-day Jagar Tsam, the monks perform the inner Tsam. So they perform
the thumb representing wrathful deities and protectors in order to destroy and control all kinds of harms of lost spirits and harm doers. It is believed that by attending this specific performance, one is inspired to remove his or her 5 mental afflictions such as attachment, anger, and ignorance, pride, and jealousy. Moreover, according to the religious perspective, there are boundless benefits like not falling into the suffering of the intermediate state, not taking a rebirth in any of 3 lower realms, but accumulating the cause of enlightenment if one attends it with great devotion. Уртнаас тэгдэнгэр буюу цагаан үгний дүр зам их хүрээний самнал гардаг юм. Аз жаргал баян өсөлөнгийн бэлгэдэл болсон цагаан өвгөн үргэлж инээмсэглсэн дүр байдал тавиа. Тэрээр үр өгөхөд зов олныг урдуудаанаас та өнөр өтгөн жаргалтай байх энэ тухайд өөрийн нас буян гიშгэ хайрлахын зэрэгцээ аля хошин байдлаар олон дүмнийг хөгж өгнө. Цагаан өвгөн Мишель таал тавиавал олон дүмэн үлзийтэй сайн байна гэж үздэг. Сүсгтэн олон дүмний таяг моторт нь хүрвэл урт наслан гэж үздэг. Монголчууд энэ дөрөг ихэд их бэлгшээн хүнд итгэдэг бөгөөд цагаан өвгөний гарч ирэхэд цагаан зүгийн тэнгэрэл ус зэргийг баясган үйлддэг байна. White old man, the symbol of longevity. This only is shown in the thumb of Ikhure. He is a symbol of happiness and joy and has a smiling face. He wishes everyone the longevity. At the meantime, he makes everyone smile and laugh with his sense of humor. It is said that of white old man is very pleasant, then that year will be blessed with all the auspiciousness. Buddhist devotees touch his stick for the blessing of longevity. Mongolians venerate this image in their daily life. Саманы хөлөний төрний шашин дэлгэрсэн төвд Монгол Батан, Бадар, Бадад, Мөрэ, Тува, өвөр Монгол зэрэг сорнд хэн дэлгэрсэн байдаг. Монголын мэргэд нам нарын хүрээ самын өөрийн сонсдог үхээ нэгэн төрлийн сон болгон хэлсэн. Монголын хүрээ сам нь хамгийн дэлгэрэнгүй баг өмсгөл чимэлцүүд баяр зэрэгсэн төрлийн уран хийсэн уран нарын гоёвсон сайн дан уйлам дотоод авуулын хувьд гүнзгий зүр байдлын хэмсэг бөгөөд зүрх хөжиргэн бөгөөд чандрын илэрхийлж чадсан байдаг. The thumb spread in the following countries where Mahayana tradition was upheld: Tibet, Mongolia, Bhutan, Nepal, the Himalayan regions, Buryat, Tuva, Khanmig, and Inner Mongolia. Mongolian Buddhist scholars developed in the Ikhure thumb specifically, which obtained its unique character differing from other countries.
The Ihuretam is the most comprehensive, and its masks and garments, decoration and idols were magnificent masterpieces of art. Each and every decoration represents a profound meaning. Хүрээсэл Монгол өмнө даан болоо шүчөтлөнөөсөн очрон бурхны дүр уран хошин инээдэм цагаан өгний дүрээс гадна дөрвөн уулын эзэн хангаар гахаа нохоо хөхөнгөн нарын дүрүүд гардаг онцлогтой. Замын өмсгөл нь багаас гадна хэлхэр өргөн гөрөлжин ансуудаа замын дээр бадам хөөдөө сээжвч догштын сүрлэг дэргэнтэй хормогч амирлан өдөрд мөртэн дүртэй бүс өрүүчин эмэг ясан өрхөн зүйл чимэг зэргээс бүрднэ. Замын баг нь хүнээтлөөс хоёр дахин дом бөгөөд самчны нүд багийн амны жав чавцаа гарч гадаг шарж байгаар таардаг. Багийн голчлон цаасан шумлын аргаар хөнгөн бөгөөд уран гоёмсог бүтээнэ. The uniqueness of the Ihuretam is the presence of Vajrapani, the embodiment of the power of all the Buddhas and Bodhisattvas, which is also believed to be a special protector of Mongolia. White old man and four spirits of the four mountains, Garuda, pig, dog, black old man. The thumb dresses are specially designated with white triangle sleeves. The upper dresses are sewn with lotus images, and the lower dresses are sewn with images of a wrathful deity head, and the belts have images of peaceful deities. Also, the dresses are ornamented with bone decorations. The thumb mask is big, as twice as a human head, and the performers see through their mouth while wearing. For the thumb, light and paper-made masks are used. Замын согнохтой гарын болон хөлний биеийн олон янзын хөдөлгөөнийг үйлдэнэ. Энэ нь дотоод сэтгэлийн бясалгын мэдрэлийн зэрэгсээ хордон дайсан аз сэтгэрийг дошдын хөдөлгөөнөөр даран сонож байгаа утга агуулгатай. Замын үеийн үед лянг өвдөг жахаар сор залах сэлтийн нууц дөрний хатуусан үйлийг мөн үйлддэг. Замын бүжгийн ширүүн дөрвөлөг сул зөөлний үүднээс баадрын бүжиг, баадрын бүжиг, хэлэн тэм бүжиг, хэлэн тэмийн бүжиг, намирлагын бүжиг, дотоод бүжиг, нууцын бүжиг, дөрьямх чанарын бүжиг, хэлэгнэн үршээ хийгээд хэлэгнэн инээхийн бүжиг, хэлэгнээд машид хэлэгнэхийн бүжиг хэмээн дотор нь ангилна. Various motions of the hands, legs, and body are performed at the thumb. They all are representations of the inner meditation and as well as of overcoming harm-doers, enemies, and evils. During the thumb, destructive rituals such as destroying linga and conducting jagar and sora are performed. The thumb has performances of the dance of heroes, the dance of heroines, the dance of wrathful ones, the dance of pacification, the inner dance, the secret dance, the dance of emptiness, the dance of wrathful control, the dance of wrathful laughter, and the most wrathful dance. They are all performed on two rhythms, fast and slow. Урднастыг тэнгэр буюу цаан өгний дүр зам нь хүрээний самдал гардаг юм. Аз жаргал баяр баясгалан юм бэлэглүүлсэн цагаан өвгөн үргэлж инээмсгэсэн дүр байдалтай ба тэрээр үр хөөхөд зөв олныг урдуудаанаас өнөр өдгөн жаргалтай байлгахын тухайд өөрийн насан буян гიშгэ хайрлагын зэрэгс алиа хашин байлаар олон дүмнийг хөгж байна. Цагаан өвгөний мишэл дал тоовол олон дүмэн үлзийтэй сайн байна гэж үздэг. Сүсэдэн олон түүний таяг мотортон хөрвөл урд нь асалдаг хэмээнэ. Монголчууд энэ дүрийг ихэд биелэгшээл хүндэтдэг. Мөн цагаан өвгөний гарч ирэхэд цагаан зүүн тэнгэрэл ус зэрэг баясан үйлддэг ажээ. White old man, the symbol of longevity. This only is shown in the thumb of Ihure. He is a symbol of happiness and joy and has a smiling face. He wishes everyone the longevity. At the meantime, he makes everyone smile and laugh with his sense of humor. It is said that if white old man is very pleasant,
then that year will be blessed with all the auspiciousness. Buddhist devotees touch his stick for the blessings of longevity. Mongolians venerate this image in their daily life. Okay. Өдөр болгон шинийг баяртай оюун бодлыг шинчлэх эрдэнтэй цахилгаан шугамын алхам
Хүндэт зочид гадаад дотоодын эрхэм жуулчид та бүгдийг суудлан эзэдхийг хүсэж байна. Баярлалаа.
Distinguished guests, dear friends, ladies and gentlemen, greetings to everyone. We're pleased to announce that the religious and cultural festival Danshignatam Kuretam 2025 is about to begin. Эрхэм хүндэт үзэгчдээ, эрхэм хүндэт наадамчдаа, өргөцсөн ирсэн хүндэт гээчдээ, нийслэл Улаанбаатар хотын иргэдийн өдөр хүрээ цам Даншигнаатмыг нээж, нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Хишгээгийн Нямбаатар үг хэлнэ. Now to give an opening speech, let us invite to the stage the governor of the capital city and the mayor of Ulaanbaatar, Mr. Hishkéгийн Нямбаатар. Сайн байцгаана уу? Нийслэл Улаанбаатар хотын иргэдээ. Нийслэл Улаанбаатар хотын иргэдийн өдөр хүрээ цам Даншигнаатам 2025 наадамд хүрсэн ирсэн эрхэм хүндэт наадамчид Монгол улсыг зорин ирсэн хүндэт зочид төлөөлөгчид, аялагчид, нийслэл хотын иргэд та бүхний энэ өдрийн амар амгалан айлтган мэдчилье. Улаанбаатар хот жил бүрийн 10 дугаар сарын 29-нд нийслэлийн өдрийг тэмдэглэж ирсэн бол энэ жилээс эхлэн Монгол улсын засгийн газрын тогтоолоор нийслэлийн өдрийг нийслэл Улаанбаатар хотын иргэдийн өдөр болгон зарлаж хүрээ цам Даншигнаатамтай хамт анх удаа тэмдэглэн өнгөрүүлэх байна. Мөн энэ жилээс жил бүрийн 6 дугаар сарын сүүлийн 7 хоногийн амралтын өдрүүдэд
даншиг наадам ийхүү зохион байгуулагддаг уламжлал тогтож байна. Нийслэл Улаанбаатар хотын иргэдийн өдөр даншиг наадмыг хамт зохион байгуулснаар тусдаа байсан томоохон үйл ажиллагаанууд нэгдэж хүрээ зам хүрээн өргөжин тэлж жуулчдыг татах өндөр ач холбогдолтой. Бид нийслэл Улаанбаатар хотыг олон улсад сурталчлах, соёлын аялал жуулчлалыг хөгжүүлэх замаар жуулчдыг урьж, өв уламжлалаа түгээн дэлгэрүүлэх зорилгоор нийслэл Улаанбаатар хотын иргэдийн өдөр хүрээ зам даншиг наадам 2025-ыг Монголын бурхан шашинтны төв гандан тэгшлэн хийдтэй хамтран зохион байгуулж байна. Өндөр гэгээн зан узар өргөө нэрээр анх байгуулж байсан Улаанбаатар хот идэвхтэй дэлхийн хотуудтай мөр зэрэгцэн хөгжиж өргөжин дэлсээр байна. 100 жилийн турш тасраад байсан монголчуудын уламжлал өв соёлын наадам, даншиг наадам, хүрээ замыг сэргээж соёлын аялал жуулчлалын бүрэлдэхүүн болгон хөгжүүлснээр Монгол улсыг дэлхийн нийтэд сурчлах томоохон ивент болно гэдэгт итгэлтэй байна. Түүнээс гадна Монгол орны газар зүйн байрлал нийслэлчүүдийн амьдрах хэв маягаас шалтгаалж нийслэлчүүд бидэнд амрах цаг хомс аливаа ажлын дараа гэж хойшлуулгүй цаг нартай уралдан ажилладаг хэдий ч уламжлалт өв соёлоо хадгалах, түгээн дэлгэрүүлэх нэн тэргүүний үүргээ бид умартаж болохгүй. Нийслэл Улаанбаатар хотын иргэдийн өдөр болгон анхудаа зохион байгуулагдаж буй хүрээ зам даншиг наадам нь монголчуудын төв ирээдүйн арга болохын хувьд нийслэлийн засаг даргын тамгын газраас ихээхэн ач холбогдол өгөн дэмжин ажиллаж хамтран зохион байгуулж байна. Бид нүүдэлчдийн нийслэлийн иргэд билээ. Ингээд хүрээ зам даншиг наадмыг уламжлуулан авч яваа эрхэм тэтгэн дэмжиж буй иргэд та бүхэнд чин сэтгэл талархж байгаагаа энд ашрамд илэрхийлье. Монголчуудын өв соёлын хүрээ зам даншиг 2025 наадам ийхүү албан ёсоор нээснийг мэдэгдэе. Та бүхэн сайхан наадаарай. Festival goers, distinguished guests and delegates abroad, travelers and fellow residents of our capital. Welcome and thank you all for gathering to celebrate Citizens Day of Ulaanbaatar City and Хүрээ зам даншиг наадам 2025 Festival. Traditionally, we have observed the capital city on October 10th. A recent resolution by the government of Mongolia, this celebration has been transformed into Citizens Day for Ulaanbaatar City, and for the first time, it is being held in conjunction with the Danshig Naadam Festival. From this year forward, the Danshig Festival will take place annually on the last weekend of June. By uniting these two major events, formally celebrated separately, where spirit and international appeal of this celebration with the potential to attract both domestic and international visitors. This festival, co-organized with Chüchen Monastery, the center of Mongolian Buddhism, is a vibrant expression of our cultural identity. It aims to promote Ulaanbaatar globally, strengthen cultural tourism, and proudly share our rich spiritual and historical heritage with the world. Founded as Urgo by revered Zanbatar, Ulaanbaatar has grown into a dynamic capital that stands proudly among the world's great cities. Reviving the sacred Хүрээ зам ritual and the Danshig festival, interrupted for over a century, and establishing it as a cornerstone of cultural tourism, reflects our deep belief that this event will become a globally recognized celebration of Mongolian culture. Due to our city's fast pace and Mongolia's geographic realities, many of us rarely find time to pause and rest. But even as we race to meet the demands of modern life, we must never forget our great responsibility to preserve, protect, and promote our cultural heritage. This year marks the first ever joint celebration
of Citizens' Day and Huret Samdanshik Festival, a moment of great cultural and historic significance. The Governor's Office of the capital city regards this initiative as a priority and remains fully committed to its continued success. After all, we are proud citizens of a nomadic capital. I extend my heartfelt appreciation to all those who have played a vital role in preserving and revitalizing the traditions of the Huret Samdanshik Festival, and to every citizen who supports and participates in this important event. It is now my honor to officially declare the opening of the Huret Samdanshik Nadam 2025 Festival, a true celebration of Mongolia's cherished cultural legacy. May the festivities bring joy, pride, and inspiration to all. Thank you. Monastery, Hamblam, Farand Mr. Javzundarch. нийслэлийн баяр хүрээ тав намд мөрлийн саадсан эрхэм хүндэт лам хууд хүндэт цусган олон аюулын жуулчид энэ улсын та бүгдийн энэ өдрийн аман айлтгая. Их Монгол орноо бурхны шашин дэлгэрч Монголын намын ахуйл, өв соёл, мэдлэг боловсрол, үнэт зүйлсийн салшгүй нэгэн чухал хэсэг болон
уламжлагдаж ирсэн билээ. Даншийн наадам нь ардугаар болд өндөр гэгээн зан вазар дээдсийг 5 нас өдрөлдөөд нь бурхны шашны тэргүүний арслан ширээн залж бод оршин дөргөн түмэн олон түмнийг цэнгүүлэн наадуулж байсан баяр бөгөөд түүнээс хойш үе үеийн буу живзүүн дам хутагдуудад даншиг буюу бод оршил өргөснөөр олон нийтийг хамарсан хүрээний хамгийн том өргөн дэлгэр агуулгатай баяр наадам болж цаашиж богж бат оршил өргөж байх түнхэн баяр юм а. Их хүрээ 16 оны буюу 1811 онд 4-р боо живзэн дам хотогтын болгоол гарах хойш 30 хүртэл жил бүр тасралтгүй гаргасаар байлаа. Монголын хэд хуураг агсан анзан дээд тэргүүтээ ачиг хүрээ цамын хууч баг хувц өмсгөө уран гоёмсог зантоо дагуу дүр байр ихсэг хийгээд сүлэг хүчрэхийг байдаг хүрээ цам хүрээ богдын шин наадам нь хүрээний төдий шашны ёслол заахын болдог байсан. Нийтийн иргэдийн баяр хүрээ 2005 шаш олон улсад таниулах аюул жуулчлалыг хөгжүүлэх хэд нийслэлийн даргын тамгийн газартай хамтран байгаа уг наадам маань жилээс утга төгөлдөр улам өргөн дэлгэр болж онцлон дунд дэмжиж хэрэгжүүлж нийслэлийн ураг энэхүү шашин соёлын наадам хүн бүгд оршил аз жаргалтай сайн хүсэж сайн болтгоо өхөн баяр. 25, a celebration of our sacred spiritual and cultural heritage. I extend my heartfelt greetings and sincere prayers for peace and well-being to the honorable monastics devoted for visit. In the great area, the Buddhist traditions have long flourished, becoming an inseparable and vital part of the Mongolian and cherished values. The Danshik Naadam finds its origin in the grand celebration of the first Bogd, the Undergigan Zanbazar, when he was about 5 years of age. At the time, upon the in Mongolia, was made in his honor, accompanied by joyful festivities shared among the people. Since then, Danshik, also known as baurilal, a long life, has been continually offered to each successive reincarnation of the Bogd Jibzun Damba Khoto. It has evolved into one of the most expansive and deeply meaningful festivals of the Buddhist monastic community. Hence, the offering of long life to His Holiness the Bogd Jibzun Damba Khoto has been a historic sacred tradition to tell for generations to come. In the ritual dance was first established and performed in the Iron Ship year of the 16th sexagenary cycle,
corresponding to the year 1811, under the auspicious guidance and vision of the 4th Jitsundambak Khotokto. Thereafter, it was held without interruption each year until 1937. In 1999, Gandentikshel Monastery, the center of Mongolian Buddhists, revived this profound ritual in accordance with its ancient customs and traditional choreography through the dedicated efforts, meritorious deeds, and virtuous aspirations of the late senior monks Venerable D. Danzang and Venerable S. Sirete, together with the devoted Sangha. Huretam is the most elaborate and refined of its kind, distinguished by its exquisitely crafted costumes, elaborate masks, ritual implements, and intricate choreography. In terms of its ritual structure and inner spiritual symbolism, it is profoundly deep and meaningful. The manifestations expressed through the dance are majestic, awe-inspiring, and powerful, embodying qualities of perfection and enlightened strength. The Huretam, Hure Maitreya, and Bogdhan's Danshik festival were not merely ritual performances, but stood as grand spiritual ceremonies. These sacred observances captivated not only the hearts and minds of the lay devotees within the capital city and across the nation, but also stirred the interest and admiration of foreign travelers drawn to the profound beauty and rich symbolism of Mongolian Buddhist traditions. Through this sacred religious and cultural celebration, the Capital City Citizens Festival Huretam Danshignadam 2025, jointly organized by Gandentikshel Monastery, the Center of Mongolian Buddhists, and the Capital City Governor's Office, we aim to present to the international community the unique and invaluable heritage of the Mongolian people, our profound history, rich culture, and time-honored traditions, while further advancing the development of tourism. I'm pleased to note that year by year, this festival has grown in both substance and scope, becoming ever more meaningful and far-reaching. On behalf of the entire monastic community and all lay devotees, I extend my heartfelt gratitude to the Honorable Governor of the capital city and the dedicated staff of the Governor's Office for their continued support and cooperation in making this event a success. May the blessings of the Three Jewels be upon all who have gathered here today. May you enjoy the festival in peace, happiness, and good health. May all virtuous deeds flourish. Эрхэм хүндэт наадамчдаа нийслэл Улаанбаатарын иргэдийн өдөр хүрээ цам даншиг наадмыг нээж Монголын бурхан шашинтны төв Гандентикшел эдийн тэргүүнгийн хан булам Хүчдгаар хан номон хаан гівшлааран бож явзан дорж бүхэллээ. Нүүгэлцсэн их орон зай сансар иргэсийн дундаас нүдэн сэнхэр өнгөөр тунран эргэсэн дэлхий нүгэл уйны дэнсдэх хүмүүний амьдралыг толдсон нүнжиг баян хорвоо уйхан замбуу тэвэ.
Татахын тулд 6 сар сүүлийн 7 хоног энэ наадмыг зохион байгуулжээ. Энэ наадмыг зохион байгуулах бас нэг the symbol of the unity of the state and religion. Эзэн богд Чингисийн автан ургийн дотроос энхэр багнасан днгийн содоргөмжөж анхд вар бог дор өргөмжлөн арсан аяа Монголын минь бишрэл зан базар таа Эдөвд сэвзүүдэн хувилгаан чанарыг хэрэгшээж ширээд цагаан ууран ордөргөө байгуулж хамаг Монголыг нийслэлийн анхны шавыг тавьсан хатын анх дугаар богд өндөр гигэндэн мөргөмөө Daar ik het jongen nog.
Ийм долоон удгийн сэрүүхэн сайхан дэмжлээр өрөө хотлорон хорсон наадам сэнгилийн өдөр Эхэстэдэс үгдэрэн өдөр болд доон сүслээд их хүндэт мэдүүлдэж баяр наадхан сэнгүүдээ юу. Хогд арцэг мандасан хэмрийн сажигтай тэнгэр доор Бус жаргадан тэвгээсэн наадам сэнгилийн өдрөөр Огд дээдсийн үлми Батд өршиг өрөөч болгоод таадлын дээд их хүнд тэгэл үзүүлдэм оо. Нийт олноорон цуглаж цэцгэн мэт дадагдсан нийслэл хотын иргэдийн баяр цэнгэл наадам дээр ам харгүй бүгдээрэн өндөр богд дон сүслээд Навтай баярыг цэнгүүлэн их хүнд тэгэл үзүүлдэм оо. This poem praises Undragigeng and the 10th Bogd, the symbols of the state religion of Mongolia, and eloquently describes the multitude of people praying in the festive atmosphere of the festival.
НОБГ төгөлдөр наран доороо амар жалгадан дэлгэрч өндөр гэгэнийг амтан ширээн залсан төвхтэй ширэг зүлгэн дундаас ариун цагаанаар бэлтэлсэн ширээд цагаан нуураас өргөө хотмоон ихтэй. The historical origins and sacred sources of the Mongolian capital Ulaanbaatar are eloquently described, linking them with the merits of the great saint Zhenhua.
Тэрийг газар сайгүй сүндрэл өгч ган төр замаар чиг хэрэг хурлуулж цагирны цээжинд Улаанбаатар нийслэл цагаан дагна гэж хүндлэгдсэн. чин залуу сээгүрээд үйлсийн сайханд хөтлөх сургууль цэцэрлэг яраагаад 90 цагийн хөгжилтэй хөл нийлүүлэн атгсан энэ Монголын нийслэл Улаанбаатар дуулж байна.
дүнжин гарав минь уу усны тусалаад газрын эзэн минь уу хамгийн айлгах сүрээр муугийн хэрийг арилгах хангар бимбэлэгдэлтэй их сүлд минь уу сүлд шүтэний дээр хангар даагмагтам уу сүр хүчний бэлэгдэл хангар даагмагтам уу нийслэл хотын сүлд хангар даагмагтам уу нийт олноор дуулан бүхэмдэг тугандаан садам уу
цэнгэлингээ найрын дуумыг шигтэй нар хүрдэгширсэн үлгэрийн анган үзэмжтэй бадран дэлжгийн өрөөлтэй өргөн Монгол минь оо батуршил наадам дор баярдан цэнгэх болтугай баяр цэнгэлингээ ардын дуумыг шигтэй гайвал дэлхийн ингээр вагоны цэнхэр яртай хүмүүний жаргалын үлгий бүрэн Монгол минь оо хүрээд самын тэнгэр дор сайхан наадах болтугай Бүхэн нардан хүүхд дургуун тэгээд түжил бүхэн нэмээ Өсөй дуны түрлэгтэй төгсөөй бахархал Үнээс илүү юу хүсгэн та бүхэндээ талархъя Юубэн хоми, начир хату байна уу Ахал дүүс найс нүхэл бүгд хамт байна уу Бүрээ цам хорон тав сайхан надад жбайна уу What you say, сайхан надад жбайна уу Сангийн утай храа Насхи ормаа
Шашир манхан улсын сэвшээ хонгор салхин доор шажин төрийг хостуулах хүн их хүндэтгэл доор батаршил наадам ийхүү ихэлж байна баяр жаргал дэврээд ерөөд хутаг оршдогоо дөрөвний хул энэ сандаглагын ангилгаан дор Дөлгөөн синхэр тэнгэрийн алтан цацралт наран доор хүрээд аншиг наадам ийхүү ихэлж байна хүсэл бүхэн биелээд үлзий хутаг оршдогоо Хүй мандлын дэвжээний сэрвүүн сайхан дэнжидээр хүрээд самын бүдсэн ерөөд бидгийн авшиг дээр батаршил наадам ийхүү ихэлж байна буян хишиг аривчин бут толноорон жаргатгоо Дотоон худгийн хөндийн зүлэгдээр дотоод их хүсэл аз жаргалын ерөөл дээр даншиг наадам ийхүү ихэлж байна ирээд буян хураад ирээдүйдэн жаргах болтугай Dear guests and visitors of the festival, the opening ceremony of the Religious and Cultural Festival Danshiganadam 2025 Huretam is coming to an end. Now let the monks of the Gandan Monastery, the center of the Buddhist religion of Mongolia, pray for the well-being of the Mongolian people. We call on all festival participants to actively participate in the prayer ceremony. Thank you.
гэж үзсэн. Одоо